Нэг уучтаад одоо юунд гомдоод одоо ингээд алал Мөд өнгөрлөө явъя. Ямар юм яа амар юм бэ? Гани. одоо тэгээд одоо чамд асаргойтэй чинь уул руу явсан гэдэг тэмднэстэн модын хулгайлаад өнөөстөө малын хулгайч нар ирээд нэгсэн бооцолтой болсон. Чамд асраа гэдгсэн. Яваад өглөө тэгээд тэр чинь дараад нь тэндээс жирэмсэн гараад ирсэн ш. Жирэмсэн гарч ирсэн. За энтэй суусан гэсэн нөгөө хэдтэйгээ хаацалтаж яваад жирэмсэн болчлоо. Чамд нэг гэж надад дээр ирсэн байхгүй юу чамд асарчнах. Нэмэлт би хүний нөр авч чадахгүй нэгсэн дөрөв төрсөн хүүхэд нь хулгайч дэлцүүд юм авдаг хүүхэд төрсөн тэр хулгайч нарын модны хулгайч Хүүшээ сайдаа. Та чинь зүнсэн хүний үгийг юу ч сайхан сонсож суудаг. Ерөнхийдөө тэгээд буурлын үгийг сонс гэдэг шиг тэгээд сонсгол хэрэгтэй л дээ. Энэ хүмүүс чи хэрэгтэй юм ярьдаг. Энэ төрийн түшээч хүн чинь яасан сайхан ухаантай байдгийн. Тий. наягаар ч гуйлгуугаа явдаг ямар сайн алга байх вэ байна. За сайн бацхан оо. Хэний хүүхдүүд вэ? Хэн бэ? За сайн байцгаана уу? Батбаяр уу? Сайхан зэлжээ нөө Батбаяр мэнэ. Мархан. Хүртгээд ялж нараа. За сайхан шилцгээч гинөө. За амар ээ нөө. Энэ чи хэн бэ? Чи манад хэн бэ? Сайхан шилжээ нөө та. Нэлээрээ танихгүй шүү хаа. За амар ээ нөө. Ясаад хөмсөгтэй хүүхд вэ? За сайхан. Яс хвистэй жаахан бомбадаага тавьчихсан. За. Суугаараа идээрээ уугаа. Манай дэвш суугаарай. За Батбаяр сайхан шилжиж гинэ үү? Сайхан шилж гинэ дөө. Ахтайгаа зодгодог юм уу? Дүүн зодлохгүй байгаа. Гадуурчаас боо вирус одоо. Зөв. Ямар сайн том ирүүтийн хүмүүс чинь манай ирүүтийнхэн гэдэг юм хүмүүс байж болоо хойд тарган давхал өвчин гараад хуруугийн тайрж ингэсэн. Орсоосны залуу байсан Сергей Петрович гэж залуу байсан. Тэгээд би тухайн үед нөгөө совлогч байсан. Нөгөө эмнэлгийн машиныг чаваад бид чинь сумаар нутгаар хүмүүсээр явсан айлуудаар явлаа. Тэгээд цасан дартаа суугаад бид үүр цайт хөлдөж өгөхгүйгээ хамаг хувцаа тайдаа тэрвэрлдээ хонсон. Тэгээд бид чи сонжи юм болсоо. Хой байсан нэг их сайхан хатуу бовтой хүн байж үлээ Сергей Петрович гэдэг. Энэ сүүлдийн талбай дээр багш нар ажил хаялт энэ төргээд цалингаа нэмүүлсдэг юм байна тийм ээ. За багш нар ч одоо цалин мэлэнгаа нэмүүлээд өстө зам бааж ах шиг байна тий. Би одоо бас жагсдаг юм уу яадаг юм боороо. Яг үндэ бид нар ч бас тэгээ гар дээр бас баг авдаг шүү дээ тий. Татвар нийгмийн даатгал шимтгэдэг боо юм болоод энэ ч бас салин бас баг авнаа бас жагсдаг юм уу яадаг гэж бас бид нар бодоолгаа. Төрийн түшээч хүн болохоор ухаан нөөр юм байна уу? Өөр юм байна. За би одоо ингэ хөдлөе дөө. Бас олон айлаар орох хэрэгтэй. За би энэ буурагийн хамгийн бага охин байгаа юм тий. За манад ирж сайхан сайн дууссан танд баярлалаа. Үгүй би чинь таныг ирнэ гэж юусоо бодоогүй байхгүй юу? Энэ фэйсбүүкээр дүрэн та нар шиг хүнийг ингээ муулцсан байдгийн. Үгүй ингээ харах чи айгу сайхан хүн байдаг юм байна шүү дээ. Тэгээ ерөнхийдөө тэгээ хүмүүс бол янз янзаар муулна тэгээд заавал хүн болгон таалагдах байхгүй шүү дээ тийм ээ. Хүмүүс мэдгүй ч би мэддэг юм тий. За баяртай сайдаа баяртай. Ирсэн баярлалаа. За баяртай сайхан шилцгээгээрээ. Манай энэ сайд холын хамаатан юм байгаа. За манайхан яасан менюг хараад бууз музаа захиалсан уу? Тий харсан. Өхрийн махтаа бууз захиалчлаа. Өхрийн хоньны махтай бууз нь бараг байхгүй гэсэндээ тэр нэг гидсэн бууз энэ төр байгаа гэсэн шүү дээ миний хүү. Гидсэн бууз хамаагүй. Манайхан хэдэг идэх. Миний хүүхдүүд гидсэн бууз идэхөө сайхан гоё 5 цулын бууз. Нарай тийм үү? Би гидс иддүү шүү дээ. Бид хоёр идэхгүй. Миний идэхгүй гинэ. За яах вэ? Бууз яах юм боллоо. Иш миний муу ээж унтчих. Харахгүй баха хөгшөө хүн тийм ээ. Батбаяр ах ихнэр байгалаа. Манай Батбаяр ах чинь хөөрхий хөдөлмөрийн багш гэсэндээ фигүр мигүртэй нэг хичээл заагаад дандаа харж явдаг хүүхнүүд нэг гойлог хүүхнүүд идэг байхгүй юу? Хөдөлмөрийн хичээлч тэрнтэй хамаа байхгүй л дээ. Тэгээ би нэг хэлдгийг та ч н одоо нэг тархан тавтай нэг сайхан одоо хүүхэнтэй ханилаач гэсэн бүр яг л яах юм. Насны тарга, буйны тарга гэж байдаг даа нэг хүнд чинь тийм. Их сайхан хүүхэн байна. За буураагаа ч унтчих шиг боллоо.
Хэдүүлээ ядч нэг цай уугаад хөдлөе да тийм ээ. Тэхүү хитэн цай захиалах уу энэ очиж хэлэхгүй бол нөгөө ресторанын сүүмөнд дууссан дахиж чамд маань гээд боо юм болт юм билий. Нэг талаараа ресторан тэмдэглэж чи хэцүү юм биш үү хүүхдүүд. За яах юм ярьж хэдүүлээ хөдлөе. Явъя. За тэгээ баяртай сайхан шинэлцгээгээрээ. Бат хоёр ах баяртай. Баяртай танд баярлалаа. За. За араа. За сайхан сэлцгээж гэнэ. Оо минийхөө. За ороо минийхөө. Сайхан сэлцгээж гэнэ. Оо ээж энэ бууд тавь. Гөхшөө. Эхлээ золгодгийн биш үү эн чинь. Оо нэрээ золгон шүү дээ. Оо За, нааш. тэгээд залхаагүй чи. Сайн уу? Амар байна уу? Сайхан сэлж гэнэ. Амар сайн уу? Аха. Сайн уу гэж. За амар байна минийхөө. За минийхөө суу. За амар. За би нэг бууз тавиадах юм. За минийхөө. Сар шиндээ сайхан шинжилж байна уу? Алтан мөнгө их ураа. Оо сайхан. Минийхөө. Сайхан шинжилж байна. Хөөе бөмбөгрөө. Ядад наадгаа зажилж ид. Гэхдээ та нар чи энийг амтныг хоолунд өгөөгүй юм уу, аа? Бид гурав өглөө гарахтаа гойми ууг нь идсэн штий. Гоминги чи ямар хоол гэдэг. Энийг амтныг энд ирэхлээр нь л овоол Монгол хоолнд оруулчих юм. Та хэд аваад явхлаараа ингээд гомин пицца яаж хоол болдгийг тэр юм чинь. Мөн хэцүү байна нэр. Гамиди. Оо би гамиди. Минийхөө одоо имэн бууж жигэн заа юу. Юу ярьж байгаа юм бууж муухай гэж. Тэгэж ярьдгүй юм идүү. Энэ хүүхдтэй жоохон юм зааж өг та нар. Арийг хэтэрхий эрхлүүлээд байна. Та хэд яас өглөө мөрөө гаргачаад ирв. Гаргасан. Миний охин чи энэ жил юун дээр сууж байгаа? Буудан баха. Нэг нэгээ сургааж. Энэ ёс заншлаа сурч мэддэг юм уу? Юу буудан дээр суусан гэж. Миний хөө болилдоо. Чи хэлж өгдөг юм уу? Гал дээр, шороо дээр, усан дээр сууна гэж байдаг шүү дээ. Гэхдээ чи зүгээр байлгаачтай наадах энд нэг юм яриадах юм. Санаанууд арчлаа. Минийхөө болоорой. Баяр ахих нь энэ жил шинийн 3 дахь ирнэ гэж хэлээ. Гэхдээ минийхөө болилдоо чи ямар ядаргаатай юм бэ? Ингээд ганцхан ах чинь дээ. Байлгаад байгаа юм биш үү чамаа? Битийхөө битийхий. Та эдгээд ах дүүсгээрээ сайхан ороод. Бөмбөгрөө болилдоо минийхөө эдээ оролдож болдгүй юм тэр цаанаасаа чихэр мэхэр авч ид заа юу. Энэ хүүхдээ жоохон хүмүүжүүлээ хүүхдүүдээ. Ийм байж бол. Бөмбөгрөө чи болоод өгөө шин чи яадаг өрмөний өчөг утсан гартай юм бэ чи. Болчи. Наад эдээгээ чи хамаагүй ухаатай хийж болдгүй тэр цаанаас юм авч идгээд. Бити минийхөө битийгээрээ. Хэд гоё юм бэ? Битгий. Тэгээ аав ээж хоёр нь одоо дараа жилээс юу яа гэж бодож байна нөгөө. Авсан газартаа очиод. Яг норхож штэ яв. Азар гайгүй. Чи яаж байгаа юм бэ чи? Би тэгшилчихв. Өргөтэй болно ш мэдөө. Энэ хүүхдээ хүмүүжүүл. Чи ямар муу ёстой энэ цагаан сарын эдэг минь нураагаа. Юу заасахгүй даа. Зүгээр чадахгүй юу чи? Сонсохгүй чимээгөө. Сонсохгүй. Ер нь та хоёрын хүүхдээ хүмүүжүүлж чадахгүй битээр төг мэдөө. Битээр нэг хүний дүртэй болгоо та хоёр буцаагаад өгч. Тэ юу болж байгаа юм? Аа? Яас хэцүү хөхт вэ? Сонсохгүй амчин. Сонсохгүй. Буруу хүмүүцэн хүүхэд бухын хүзүүнээс хатуу гэдэгдээ. Нийдээ нурах энэ хүндэж ирээдүйд энэ хүүхэд ямар хүн болж төлөвшгийг хэн ч таашгүй. Гагцхүү
эцэг эх л мэдэх байх. Сайхан шилжиж гэнэ та. Сайхан явж ирүү. За. За би ч өнөөдөр тэр магнаа хааграад хүмүүс урд чинь ирээд. За дүү нөгөө тэр маркетингийн ажилдаа ажиллаж байгаа. Одоо миний хүчин тэр Улаанбаатар хотод 30-гүй чухал ажил хийдэг болсон гэж байна. Харин тийм бай. Одоо дандаа тийм олдын танил зурагтаар гардаг хүмүүстэй дандаа харьцаж байгаа тий. Тэг хинч гинөө, маркч гинөө, өөрийнхөө нэрнийхөө өмнө их мундаг овогтой болж одоо миний нэр биш өөр нэр. Эхнэр одоо авна да. Хотын охтууд ч тэгээд миний араас ч тэгээд хөлөө ухчин барилгүй үүдгийг штэ. Нацгаа хөө сар шин сайхан шилж гэнэ үү? Сайхаа та сайхан шилвөө. Чи энүүхэн доод голоор өвлжөөд байгаа сурагтай. Бортыгийн ардталтай байгаа штэ хаа. Одоо үе тэнгийн сөхөө мөхөө чин тэр Улаанбаатар хотод очиод олонний танил болоод од мод тод мод нь болоо яваад чи одоо хизээ од болох юм бэ? Мэдхгүй байлээ би явс Би тэгээд. тэр моби хом гэдэг газар маркетингийн ажлыг хийж байгаа тий. Тэдээс нөгөө тийм өрхийн интернет гэдэг нөгөө юм оруулж ирж байгаа юм байна. Тэрний одоо маркетингийн ажил гэдэг ойртоо болж байгаа завгүй уул байгаад байгаа. Тэг хүмүүс тэгээд хот хүрээнд олонний газар яваад бас хүмүүс хүндлэгдээ сайхан л байгаа юм шиг байна. Яваараа. За ивэ тэгээд урлагийн Анжилан бурхан бас намайг ивэлд авсан бахаа гэж бодод юм аа. Ерөнхийдөө манайхаа би бол хотод ер нь бол хөлөө олцсон шүү. Тэгээд сум орнуудаас хүүхдүүд оюутан бол тэгээд над руу яар гэж хэлээрээ. Алуу миний хүү. Чи энд одоо гэр орондоо хуран цугларсан ахын дүүстэй нэг Улаанбаатар хотын сонин хачин хүрээ газрын бас сондуулгах одоо юу байна? Чи нэг босоод нэг үг хэлнэ байгаа зүхвэ? За би нэг үг хэлье. Сум орондоо ирсэн хүн байна, хотоос ирсэн хүн байна. Нэг үг хэлье гэж бодлоо. За ерөнхийдөө бол хотод хөлөө олохыг хэцүү. Намайг бол хот руу зориод очиход бол тосоод авах ах トゥ амраг садан хамаатан садан нэгч байгаагүй. Тэглэгээр би шантраагүй. Ойлгохтаа уйлж олцсон хоногтой хонж заримдаа бүр өлс сангаж нэлээ их зовлон үзсний үнд би энэ өндөрлөгт хүрсэн. Би хэний хүү вэ? Би тэдний дүрмээр амьдарсан. Би стилээ олсон. Ер нь бол хотод байх хэцүү шттэ. Үнэн баггүй. Зарим бүр намайг өмхөө амтай гэд шивэртэй гэд намайг доромжилдаг. Тэр болгоныг би тийш даваад гарч чадсан. Одоо сайхан нутагтаа ирсэн хүн байна да, сайхан тайван бай. Та нар маань бол намайг тэгж хэлдэггүй шүү дээ. Намайг яг байгаагаар минь хайрладаг. Намайг өөрийнхөө минь байлгадаг. Та бүгдтэй баярлаа гэж хэлье. Манай зөвхөн чи нутаг орноосоо ганцаараа сайн яваа. Бүгд биширдэн штэ зөвхөгээ. Миний хүү сайн яваа. Ах トゥ нэр авъя чин имээ өвөн дандаа баяртай байдаг юм аа хүүдээ. Нутаг орныхондоо баярлаа. Миний үгийг сонссонд. Гош. Андаа. Гоё шүү. Гоё. Хотод заавал ирэх шүү чи. За тэгнэ. Найз наач. Чи бол миний жинхэнэ амт шүү. Чиний өнөр байхгүй л миний бага насны дурсан ч байхгүй. Гоё. Гоё. За байглаа. Чи бити тэрний үгийг тоо. Тэр манай хааватны үний үгийг. Тэр чинь дандаа тийм галзуу солио тийм ярьж байдаг байхгүй юу? Би одоо юу гээл одоо тэр хүүхний фигур хараад байж байгаа хөв одоо чи тэр одоо нас хэллээ. За байглаа. Чи бити ингээд уурлаад байл та. Тэглээч би тэдний тийм хөөхөн дагуулж очиж байгаагүй тэр худлаад хүнтэй андуур тэр юм ярьж байгаа биз. Би өгөн чамд ингээд үн уучраа ингээд тайлбарлаад л байна. Чамайг гомдоосон бол намайг уучлаарай. Вэж одоо аяа боддөг юм уу та. Мне нравится, что вы больны. Мне нравится, что я больна не вами, что никогда Зүгээр байж. Нөгөө Батбаяргүй хайцсан. Аав билүү. Аав гэж дуудчихтай лөө. Гэрлүүгээ явчих шиг боллоо. Муу амар хурд нилээ хурдаа салд юм бэ та хоёр ч. Манай үеэс амар токсик юм шүү танаа үе чинь. Ээж. Тэг ээж ч одоо яшгүй дээ өгшөж.
Одоо бид хоёр тэ тустай гарахаар та ингээ яхан ганцаараа гадах юм уу? Тэгээ ээж чинь алцахгүй байлгүй дээ. Лууг нь хэдүү холбоо илждэг бас дажгүй л гаа яйл нь штэ. Хөдөлмөрийн багш нар жоох уучих гал байдаг болохоос ууж идэх нь гайгүй мүү? Ууж идэх нь ч уг нь гайгүй л хүн л дээ. Тэгвэл тэгэл ээж үерхэлт юм шүү дээ. Аа? Чи дургу байгаа юм биш үү? Би яад дургуутсан гээ. Та чи өөрөө гівгэн таав гэж дуудмууд гэх нэг сонь хөдөлмөрийн багш оруулж чи тэгээд гарч хийж тэгэл сонин гацна өстэй. Тэгээ чи ээжигээ зөвшөөрж байгаа юм уу? Надаас зөвшөөрөл асуугаад байгаа юм уу? Та ч үгүй юм сони юм ярьд юм. Тэгвэл ээж нь явлаа шүү минийхөө. Тэг. Ээж нь явлаа. Юу вэ? Но 18 тууд юу вэ? Хар даавуу шиг нам гүмхэн амьдралд 18 настай зүрхийгээ тэр нэгэн хөдөлмөрийн багш сэрээсив. Өнгөрсөн бүх зовлон ганцаардлыг ардаа орхиж шинэ хантай алхах түүхийг эхлүүллээ. Хэдийгээр байгалмаа багш 50 настайч түүний зүрхэд цоо шинээр сохилж байсан юм. Хитний үеигч бас амар үерхт юм биш үү? Өдий 65 наслахта ийм бузар бол аим анх удаа харж байна. Энд бол одоо хулгай зэлгээ их орноо зарсан, түүхийг говьж, түүхийг бусдад зарсан, хүний аим тасалсан одоо бүх л бузар булаа өйл одоо энд байна. Чи юм ер нь яахаар энэ түүхийг говьлд юм бэ мө гүлдэг минь ой. Дүүр. Миний энэ эрхэнд бол одоо чөтгөрөөс амар гэж бууж байна. Энийг бол хэн ч аргалж чадахгүй. Би зөндөө эрдэмтэй жадалтай хүмүүсийг хайлаа. Таныг олон хүн хэлж байна. Миний 3 хүүхэд минь ойрдоо өвчин ороогоод удагадаг шатдаг хамаг л сайн эмнэлэг домдгоор яваад ямар ч хэмжлэгээ байхгүй гэдэг. Та энэ тал дээр минь тусалж өгөөч. Чи үл ерөөсө үр хүүхдүүдтэйгээ хамт тамд очиж галж чадах хүн байна. Тамд шатахтаа өдөр болгон цаг минут тутамд тэсэж баршгүй өвдөлтийг чи амсах болно. Яа, энэ үнэхээр амар шүү. Энэ бол үнэхээр тэсэж баршгүй. Яа, эвгүй шүү. Яа, чамаа бүр өрөвчлөө. Ямар айхтар зовлон дүүргсэн хүн бэ чи ч. Та намайг сайд хүний хувьд биш, адгийн хулгайчийн хувьд биш. Эцэг хүний нүд дээр нэг намайг харалт. Энэ барахгүй л энэ хийнч барахгүй. Энэ ямар ч боломж байхгүй. Би танаас гойж өштэй би тань хүссэн бүгдийг чинь өгье дэх үү. Миний ядаж 3 хүүхдийг минь авч үлдэлтэй дэх үү. Тэр 3 хүүхд чинь ямар ч гэм байхгүй шүү дээ. Энэ боломжгүй. Надаас илүү эрдэм чадaltaй хүн ч энийг засах боломж байхгүй. За. Би танд мөнгө өгье л дэх үү. Гэхдээ танд яг хэд хэрэгтэй би танд одоо чамаагүй өгье л дэх үү. Надад чиний бохир аргаар олсон мөнгө чинь ямар ч хэрэггүй. Мөнгөөрөө бүгдийг. Чи одоо ямар мөнгөн дург юм бэ? Чи наад мөнгөөрөө тамийн илжийг худалдаж авах гээд үзэхгүй юу? Та тэгэд бодлоо өөрчлөл над руу хэлээрээ. Хүнд бас нэг мөнгө хэрэг болдог шүү. Надад мөнгө хэрэггүй. Хүн тэгээд идлээд хэрэглээд үзэхээрээ гоё юм мэдэрд юм төө. Та эргэлж үзээг болохоор ингээд гүрийгээд ах шиг байна. Ой, чот яссан юм бэ? Сай бодоорой. Үгүй ээ. Одоо яв. Наасаага шинлээрээ та. Аяа хойдуулаа. Үгүй ямар солиотой юм бэ наачи яасан. Тэгээ яасан ээж. Тэгээд яах вэ ээж нь? Бид хоёр ч хар нялхаар аав ээжигээ тэгээд алдсан бохгүй автын ослоор. Тэгээ аав ээж бурхан болсон бид хоёр ч хар нялхаараа нэг омгор гэртээ Монгол 5 ханта гэртээ өнчирж үлдээл түлээ нүр соол унд гэдэг юмтай тулгарсан. Ээж нь шууд 8-нд орсон. Тэгээ энийг нэг хичээл номтой болгочихъя гэл чимгээг чинь зодож нүдээр хичээлийн хийлгэн. Тэгнүүт юу гэдэг вэ чимгээ надаас аав ээж айц юм.
Аав ээж хаана вэ гэж жагаад нуруулгаа зохиулаад дэвтрээ нортол уйлна ээж нь буруу араад уйлна. Санд юм уу чи? Саналгүй яад юм бэ гээ. Санаж байгаас тэ чимгээх чинь. Тэгээд л ээж нь зах дээр гараад элдв бусын юм зарж явах дотроос л зэдийг зарсан байхгүй юу? Зэд гэж нэг юм нэг зохих 8 гэж юм байна шүү дээ миний охин. Гэхдээ тэгээд тооёрын түүхийг сонсохоор ихээс хоёуулахнаа. Гэхдээ яагаад ингэ арсалдаад байд юм бэ? Ямар сони юм бэ? Тоо ерөөсөө ойлгохгүй маа би. Одоо мэдэхгүй. Одоо намайг баг багт нь зоддог байсанд гомддог юм уу? Яа тий. Тэр үуч сайхан байж дээ. Гадаад яваад алга болцсон. Тийм үнэ. Тэгэл би тэрэнд нь л жоохон гомдож явдаг. Яаж өсөглөөд урд хойноо нааж. Хүшээ энэ хоосон болсон байх. Нэрээ энэ юм дууссан биш. Босоороо минийхөө. Зөөгч нь унтаад байна уу? Хүшээ бэби ямар гот юм бэ босооч. Ахлах зөөгч мөгч болгоод ахчихсан. Гот юм бэ манай энэ хүн. Унтаад ахтай яах вэ шиний нэгний орой. Вайн харин дууссан байдаг. Тэр минийхөө тэр галтгооны тэр алтан бурхны ойныг арих байгаа да тэрийг аваад ирээч. За адах. За яах юм бэби бэж энэ хоёрыг гайгүй байгаа дэр нэг бэлгээ өгдөг. За бид хоёр бэлэг авсан. Бэлэгвэ бинди миний яах навди. За энэ чинь одоо юм бүхнийг үзээд хэр бараг юм тоохоо болчоод байгаа хүү юм. За энэ ээж их хоёр хамтнаа ингээ үзээсэй гэж одоо тусна өгч яхаар гэж бодоод юу юм бодоод хамт ахт нөгж байгаа байхгүй юу да. За задлаад үзэх үү. Уурчих юм уу яах юм. Тэ юу гэж байгаа юм бэ бинди чижээ. Ийм царайтай хүмүүс байлоо. Нэг гэрийн халуун голомтыг тойрч хөлд орсон болохоор зөрүүд тэнэг наснаас л сайндж муудан өссөн болохоор өлсгийн цагт хэдхэн порцгоо хувааж идсэн болохоор өвдгийн цагт халуун сэтгэлээ дэвсэж тоогилсон болохоор өнчрөл хагцлын дунд бийсэл түшиж үлдэх юм болохоор